Таны нийгэмд өөрийн гэсэн байр суурьтай, сэтгэл хангалуун амьдрахад нөлөөлөх хамгийн гол хүчин зүйл нь мэргэжил сонголт юм. Мэргэжил сонголт бол таны өдөр тутамд гаргадаг шийдвэрүүдээс огт өөр, ирээдүйн амьдралаа шийдэх хамгийн чухал алхам юм аа. Тиймээс танд мэргэжлээ зөв сонгоход туслах алхмуудыг хүргэе. Өөрийгөө таньж мэдэх. Өөрийгөө таньж мэдэх нь ирээдүйн мэргэжлээ сонгох эхний алхам болдог. Сонгосон мэргэжилдээ дуртай, түүндээ сайн байх нь ажил болон хувийн амьдралдаа амжилт гаргах гол түлхүүр болдог оо. Өөрийгөө таньж мэдэхийн тулд зорилго, үнэт зүйл буюу эрхэмлэдэг зүйл, авьяас, хувь хүний зан чанар, сонирхлоо тодорхойлох хэрэгтэй. Мэргэжил сонгоход анхаарах зүйл. Мэргэжил сонгохдоо насан туршийн сонголт гэж хандах, чадвах боломжоо бодитой үнэлэх, мэргэжлийн үйл ажиллагааны агуулга, ажлын нөхцөл, тавигдах шаардлагыг судлах. Олонхийг дагаж мэргэжил сонгохгүй байх. Өөрт тохирохгүй мэргэжлийг бусдын ятгалгаар сонгохгүй байх. Нөөц хувилбартайгаар мэргэжлээ сонгох. Элсэлтийн ерөнхий шалгалтын оноонд тулгуурлаж мэргэжил сонгохгүй байх. Мэргэжил болон сургуулийн нэр хүндэд түшиглэн мэргэжил сонгохгүй байх. Тохирох мэргэжлийн чиглэлээ сонгох. Өдий хүртэл хүсч зорж ирсэн мэргэжлээ эзэмшихэд тань шаардлагатай ур чадварууд дутагдаж байгаа бол мэргэжил сонголтоо дахин нэг эргэцүүлээрэй. Тэр мэргэжлээс татгалзаж чадахгүй бол сонгосон мэргэжлийг эзэмшихийн тулд өөрийгөө хэрхэн хөгжүүлэх, өөрчлөх хэрэгтэй байгаагаа олж харах хэрэгтэй. Хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлт. Ажлын байрны эрэлт нийлүүлэлтийг судалж ирээдүйн мэргэжлээ сонгох нь зүйтэй. Учир нь хөгжлийн чиг хандлагыг дагаад ажлын байрууд зарим нь устаж үгүй болж байхад зарим нь шинээр бий болж байдаг. Ирээдүйд ямар мэргэжил илүү хэрэгтэй болох вэ? Ямар мэргэжил хэрэггүй болох вэ? Ямар ур чадвартай мэргэжилтэнг нийгэм илүү үнэлэх вэ? Тиймээс та бүхэн нийгмийн чиг хандлага, шинжлэх ухаан технологийн чиг хандлага, дэлхийн зах зээлийн чиг хандлага, байгаль орчны чиг хандлагуудын талаар олон төрлийн мэдээлэл цуглуулах хэрэгтэй. Даган дуурайх хүнтэй болох. Таны сонгосон мэргэжлээр амжилт гаргасан хүмүүсийг харж тэдний сайн талууд, амжилтанд хүрсэн нууцуудаас судлаарай. Жишээлбэл, NBA буюу Америкийн сагсан бөмбөгийн жишээнээс харахад шинээр элсэн орж буй тамирчид ихэвчлэн бага наснаасаа өмнөх үеийн тамирчдаас шүтэж, даган дуурайж, тэдний тухай судалж, мөн тэдэн шиг хөдөлмөрлөж ирсэн байдаг. Таны хувьд даган дуурайх үлгэр жишээч хүн тань хэн бэ? Сонгосон мэргэжилдээ тууштай суралцаарай. Та эдгээр шат дамжлагуудын ард өөрийн мэргэжлээ сонгосон бол үүндээ хүрэхийн тулд шаргуу тэмцээрэй. Мэдээж ямар ч мэргэжил сонгосон бай сайн эзэмшихийн тулд олон саад бэрхшээл, сорилтууд тулгарна. Энэ бүхнийг даван гарсны дараа л та үнэхээр мэргэжлийн хүн болж төлөвших юм. Иймээс агуу хүн агуу хэвээрээ төрдөггүй. Хөдөлмөр, тууштай байдал, хувь хүний хатуужил нөлөөлдөг юм шүү. Танд амжилт хүсье.